Батмын хор руу гаргасан. За энэ тайрны санч метийн тоглож болж байна. Сэсүрэн хор руу гаргасан. Асын зэн шилдэнүүд амжилттай болж байна. Багийн 8 хоно. За Альянстыг хамгаалтын хөлдрөө сольжээ. Урдаа 2 хойно 3 гэсэн хамгаалтыг авсан. Гоон түмэн 3 руу гарсан бэлгүү. Бэлгүүний алсын зай шийдэлт амжилттай болсон энэ удаа. Амарсайхан руу дамжуулсан, амарсайхан шууд шийдсэн шийдэлт амжилттай. Зоригт өөрөө ороод довтсон довтлогоон дээр амжилттай хаалт хийсэн. Энэ удаа тань өнөцгөөж байна. Гисэд цамраас бүмгийг Альянстэх багийнхаа авч чадсан ингээд нэмж товцоод батяда дамжуулсан. За үнхээр гоё давтгааны үйлдрийг сонгосон. Давтгаан амжилттай болж байна. За Найши баг 12 онооны илүүтэйгээр тоглохыг олсон. Цаахны давтгаан амжилттай. Өргөж өөрөө ороод гаргасан дундын зай шийдэл оновчгүй болж байна. Ган хөлбөмбөөр ган хөлбөмбөөр авсан. Ган хөлбөмбөгийн асын зай шийдэл мөн амжилтгүй. Самраас нь цалин баатар авчихсан. За инкстер Найши трейд багийнхан эйж тойлтой авч 6 өчл 2 өчлөлтөй болж байна. Харин Альянс тех багийнхан ялагчнаар 5 өчл 3 өчлөлтөй боллоо.